Улсын хөрлийн чуулганаар хилцэх асуудлуудтай холбогдуулж бие даасгийн зөвлөс мэдээлэл хэлж байна. А Давас хөрөнгө гишүүн хөдөө орон нутгийн томилтоор явж байгаа. А боловсролын гишүүн маань бас эмнэлэг төвч байгаа. Та бүхэнд бас мэдээлэх нь зүг хаа. За ингээд ирж байгаа 7 хоногуудад бол төсвийн хилцүүлгүүд төсвийн төсөөлөлүүд яригдана. Тэгэхээр төсвийн хилцүүлэгтэй холбогдуулж хэлэхэд бол цалин хөлс тэтгэлд итгэмжийг бууруулна гэдгийг л одоо нийгэм даяар ярьж байгаа. Засгийн газраас, үйлдвэрчний эвлээс, эзэдийн байгууллагаас энэ талаар ямар ч тооцоо судалгаа хилцээрт орохгүйгээр нэмэх боломжгүй байна гэдгийг шийдэж байгаа явдал бол энэ улс төрийн шийдэл байж болтгүй юм аа. Энэ бол тооцоо судалгаа үндсэлээр гардаг шийдвэр. Ингээд улсын гурван талд хилцээрээр ярьсны үндсэндээр цалин хөлсний тэтгэл тэтгэмжийн талаар хэлэх ёстой. А бие даасгийн зөвлөс бол эдийн засаг хүндэрсэн ард иргэдийн амьдрал ийм хүнд байгаа үед харин ч гэж цалин тэтгэл тэтгэмжийг нэмэх ёстой ийм бодлого байдаг. Харин төсөв 600 гаруй тэрбум төгрөгөөр тасарсан гэж ярьж байгаа. За энэ оны эцсээр бол тэрбум 1.80 төгрөгөнд хүрнэ гэсэн тийм одоо тооцоо байгаа. Энэ дээр тулгуурлаад хэлэхэд Монгол улсад өнөөдөр авах ёстой орлогоо ерөөсөө оруулж чадахгүй байгаа. Нэгдүгээр зүйл бол олигархуудад ээлтэй 3 жилийн эдийн засгийн бодлого явж ирдэ. Хамгийн ихэнд бол монголчуудад одоо онцгой албан татварын бууруулах шийдвэрийг олигархуудад ээлтэйгээр парламент гаргасан. Энэ бол уул уурхайн компаниуд, арх тамхины оруулж ирж байгаа компаниудад хамгийн ээлтэй бодлогыг барьсны гор өнөөдөр гарч ирж байгаа. Хоёрдугаар бие даасгийн зөвлөс бид та нартай хамтар зөндөө ярьж байсан 17 дэд сайдыг танаачээ сонгохоочээ гэдэг асуудлыг ярьж байсан. Ашгүй харин эдний толгойд ороод одоо энэ аваа орж ирсэн юм байна. 17 дэд сайдыг одоо огцруулах одоо сонгох ийм болж байгаа явдал. За эцэст нь оюу толгой болон уул уурхайн томоохон гэрээнүүдэ эргэж харж Монгол орнд орлого оруулах талаар л бид ярьдэг шүү дээ. Орлогоо яаж нэмэгдүүлэх вэ тухай ярихгүйгээр яаж ард иргэдийнхээ бүсийг чангалах вэ гэдэг тухай бол ер нь их сургуулийн 4-р курсын хүүхдч энийг хийж чадна шүү дээ. Энэ дээр бол одоо засгийн газар нэх бодоод сэтгэхэд байх зүйл байхгүй. Ийм л зөвлөлүүдийг та бүхэндээ ярьмаар байна. Нэг тасрамт хэлэхэд оюу толгой 5% оролтын авдаг. 3% буцаагаад менежментийн зардал гэдэг өгчдөг. Эрдэнтийн үйлдвэр 16% татвар авдаг. Энэ болгон дээр одоо бид орлогоо нэмж авах тал дээр засгийн газар дээр улсын хурал дээр төсвийн банкны хороон дээр бие даасгийн зөвлөс онцгой анхаарж энэ ирж байгаа 7 хоногт ажиллана гэдгийг мэдээлэл байна. Ингээд та бүхэнд тодруулах асуух зүйлүүд байвал хариулж хэлэхэд бэлэн байна.